За багшийнхан та нарт уншиж өгөөч гэсэн лекцийн сэдэв бол хувь хүний ёс зүй төлөвшил гэсэн сэдэв байгаа юм. Магадгүй заримд нь одоо биднэрт өвдөний насанд энэ лекцийг унших шаардлага байна уу гэсэн тийм асуудал төрж магадгүй л дээ. Ер нь бол би энийг бол манай багаан баг курсын оюутнуудад уншвал илүү бас хэрэгтэй юм л гэж боддог боловч ер нь бол таны нас чинь залуучичжээ. Та нар чинь насаараа бол хайцсангүй одоо бидний үеийг бодох бол хайцсангүй эрт төгсдөг болчихж чинь. Нас чинь шүү хайцсангүй бага байдаг юм байна. Тэгэхээр бол магадгүй энэ оюутан байх 4 жилдээ 3 жилдээ бол би хиндээ би чинь төлөвшсөн үгүй юу? Би хүний хувьд би төлөвшсөн юм уугүй юу гэдэг энэ асуултыг та нар өөртөө тавьжсэн ч байж магадгүй тавиагүй ч гэж магадгүй. А гэтэл энэ асуудал хэзээ гарч ирэх вэ гэвэл та нар сургуулаа төгсөөд гарч ирэхэд бол тэр асуудалтай тулгардаг байхгүй юу? Ажил дээр гарч ирэхдээ. Ажил дээр ингээд та нар төгсөөд очиход бол та нар үгүй чи чи яасан гэдэг төлөвшөөгөө хөөхт гэж гэдэг юм уу? Тийм ээ. Тийм үү? Асуудалтай бас тулгарч болно. Тэр чинь бол цөмөр бид нар өнөөдрийн хувьд бол хувь хүний ёс зүй гэж юм бэ, хувь хүний төлөвшөлт гэж юм бэ гэдэг ухтгыг ойлгож гин үгүй юу? Эндээ би бас өнөөдөр энэ 30-40 минутын таны анхаарлыг төвлөрүүлээ. Өөрийнхөө мэддэг тийм ээ, эрдэмтдийн ярьдаг хэдэн зүйл дээр мөн одоо та нартай санал солилцох байдлаар энэ асуудлыг хөндөж ярих гэж бодож байгаа. Энийг бол ярих цайшгүй шаардлага гарч ирээд байгаа. За үндсэн бат их эргүүл байх нь маш чухал байдаг. Зөвшөөрч байна. Зөвшөөрч. Модыг ургуулхын тулд бат бүх үндстэй байхын тулд бид яадаг? Усалдаг. Усахгүй бол мод урах уу? Үгүй. Тэгвэл мод яг хүний амьдралтай зүйрлэх юм бол яг ижилхэн гэж байгаа байхгүй юу? Юу араа ижилхэн юм бэ? Амьдрал нь өрнөдөг. Хүн хөгчдөг, хүн том болдог. Ерөөсө хүний амьдрал чинь бол өөр өөр юм гэсэн хөгжлийн үе шатудтай байдаг. Тэгэ зөвшөөрч байна. За бидний одоо хайш нь хийнэ. За. Хэрвээ тэр модыг услаа байвал жимс урга, цэцэг урга. Энэ юу гэж байна? Цэцгэлжээ, хөгжижээ. Тэгвэл хувийн үед яах вэ? Хүн бол яг мод шиг бас л цэцгэлж хөгжиж яах вэ? Хичнээн сайхан цэцгэлэн хийсэн хичнээн сайхан хүн хой хүний хувьд хөгжин тэгвэл яах вэ? Тэр хүний амьдрал сайхан биш зөвшөөрч байгаа юм. За тэгвэл модыг услаад байдаг юм байна. Цэцэг нь ургаад байдаг юм байна. Жимс нь гараад байдаг юм. Тэгвэл хүний яаж услах вэ? Хүн яаж цэцэг жимс өгөх вэ? Хүн яаж төлөвшөх вэ? Би танд асуулт тавьчихъя. Яаж төлөвшөхгүй? Яаж хүний услах вэ? Мэдлэг боловсрал. Ганцхан мэдлэг боловсрал. Хүн үйл. Ишээ. Төлөвшөл. За. За тэгвэл цөмөр энэ хитэ асуултыг товчхон томчхан хаад үзье. Тэ мэ? Та нарын ойлгож байгаа, мэдж байгаа зүйлтэй санаа нийцж гин үгүй гэдэг цөмөр харъя л да, тийм ээ. За. За тэгвэл та өөрийгөө хөгжүүлэхин тулд нөгөө мод шиг устлуулахын тулд яах вэ? Юуны үү? Би хинбэ гэдэг юм дэс. Би хинбэ. За тэгвэл цөмөрө харъя л та. Хөгжлийн юунаас эхлэх вэ гэвэл хүн юуны өмнө өөрийгөө удирдах сурах ёстой. За удирдахын тулд би хинбэ. Надад ямар давуу талууд байна вэ? Үр дүнд хүрэхийн тулд би юу хийх ёстой юм бэ? Миний үнэт зүйлс юу юм бэ? Эцэст нь би ирээдүйд ямар хүн болох гээд байгаа юм бэ? Энэ бүгдийг л мэдчихэж л таавал өөрийгөө яг таньж мэдэх шаардлагатай юм байна. А тэр бүгдийг мэдхийн тулд л та өөрийгөө зох хэмжээнд удирдах ёстой болчих жоо хой. За тэгвэл юусо хувь хүн гэдэг маань одоо би хүн тийм ээ нэг хүний тухайд ярьж байгаа шүү дээ тийм ээ.
За тэр хүнийг түүний онцлог нөлөөлдөг хэд хэдэн хүчин зүйл байдаг юм аа гэж ирдэг судлаач үздсэн байна. За энэ хүчин зүйлүүд нь нэгдүгээр нь бол төрөлхийн хүчин зүйл, удамшил. Хоёр дахь нь хүрээлэн байгаа орчин. Энэ бас хүчин зүйл. Мөн жижиг сайжиг бас өөр нөхцөл байдал. Энэ бүгдийн үр дүнд л хүн төлөвшдөг. Би хүн гэж би болдог. Зөвшөөрч байгаа юм. Зөвшөөрч. Төрөлхийн хүчин зүйл гэж юу нэг байдаг юм бэ? Үүнчил. За хаашаа ямар санаа вэ? Ээж аав. За ээж аавын юу вэ? Сургаал гэж боддог тийм ээ. Өөр юу ах вэ? Төрөлхийн хүчин зүйл. Задуул гэдэрийн асуудал дахиад хэрэгтэй юм. Задуул дахиад. Хувь хүний гүйцэтгэл тодорхойлох арга замууд. Юу болж байна? Хувийн зохион байгуулалт. Харилцааны ур чадвар. Тийм ээ? Суралцах ур чадвар, зуршил, хандлага. Энэ бүгдээс үүдэл тухайн хүний хувь хүний хувьд хөгжиж үү гэж орчин. Хүмүүс дүгнэлт юм. Тэгвэл хувь хүн ба бие хүн гэж хоёр ялгаатай хоёр ойлголттой байдаг шээ. Хувь хүн гэдэг чинь бие хүн үнэн үү? Биш. За ягаад биш вэ? Хувь хүн гэдэг чинь бие, бие хүн гэдэг чинь бие. За ялгаа. Бие хүн нь харилцааны орчинд байх ба нийгмийн харилцаагаар тодорхойлогддог. Би хүн. Тийм ээ. За энэ юу гэж болох вэ? Ямар харилцаа гэж болох вэ? Гэр бүлийн харилцаа, найз нөхдийн харилцаа, их сургуулийн одоо орчин гэдэг тийм ээ. Бас оюутнууд яах вэ? А би хүн гэдэг нь хөгжлийн юугаар тодорхойлогддог вэ? Гадаад болон дотоод удирдах ба эс удирдах нийгмийн болон байгалийн хүчин зүйлийн нөлөөнд бий болдог. Би хүн. Тэгэхээр л би хүний хүчлийг юугаар дүгнэх вэ гэвэл тухайн хүн, тухайн нийгэмд оршин байж, тухайн хүн яаж тэр нийгмээс одоо өөртөө хэрэгтэй зүйлүүдийг өөртөө шингэн авч чадсан байдгаар л би хүн болж байгаа юм шүү дээ, тийм үү? За тэгвэл би хүний үндсэн хоёр шинж байдаг юм байна. Тухайн хүн нийгмигээ сонирхлын төлөө өөрийнхөө зурцлаас татгалц чаддаг байх. Ухамсартай тулгуурлан өөрийгөө удирдах чаддаг байх. Энүүгээрээ нөгөө хувь хүнээсээ бие хүн шиг ялгаатай болдог. За энэ нөхцөлд нэгдүгээр шинж буюу төрөл шинж сайн мэдэрч дурдсан тийм ээ. Тухайн хүний үйлдэл санаандгүй ухамсарын оролцоогүйгээр хийгддгээрээ нэгдүгээр хэсэг ялгаатай. Зуршлаас, зуршилтай гэсэн үг багхгүй гэдэг юм чинь. За харъя л да. Жишээлбэл цөмөрөө энийг бас зөвшөөрөх бах. Командын гүцэтгэл гэж юу вэ? Та нар сая ээж аав гэж шиг. Ээж аавтайгаа бид нар харьцахтаа багасаа яадаг гэсэн. Командын гүцэтгэл гэсэн тийм ээ. Бид нар бол өөрсдөө бол ямарваа нэг одоо санаачлаг гаргаад тэрээр ингээд бүтээгээл хийгээд идэггүй ээжээ. Бид нар ч юм уу баг болчих насанда ээж аавахаа командыг гүцэтгэдэг байж. Тэр хүн тэр үед бид нар төлөвшөөгүй гэж. Тийм үү? За. Баг болчих насанда төлөвшөөгүй байгаа байдлын юугаараа илэрдэг байсан бэ гэвэл бид нар л том хүмүүсийг зүгээр л ямар ч ухамсарын оролцоо бол зүгээр л дуурайдаг байсан. Ялангуяа охтууд ээж нь уруулаа бодоод боддог. Лаг одоо ч гэсэн жоохон охтууд ингээ хахаж би инээд төрдөг байхгүй. Өднөх гой гой лаг хахамсаа бодсон. Яа ээж гэдэг юм бэ? А гэхдээ энийг ингээ будхаар би нийгэмд ямар байр суурь эзлэх вэ гэдэг ойлгож байна. Ойлгоо. Энэ бол нэгдүгээр шинж. А хоёрдугаар шинж нь хувь хүн ухамсартай ойлгосныхаа үндсэндээ үйлчлэл. За энэ ч бол яагаад сэтгэл судлал дээр ярьдаг швэ? Насны амжилт гэж байдаг. Яагаад баг амд, дунд амд, ахлах амд гэдэг вэ? Яагаад оюутан сурагч гэж ярьдаг вэ?
яагаад тэдний зөвгөр ингээд хүүхдүүд гээд аваад үтчихдэггүй. Үгүй юм бай. Уй болгонд бол өөрийн гэсэн тийм ээ тодорхой ухамсарын хөгжил буюу орчин тойрны ойлгож авсны үндсэндээ бий болдог тодорхой шинжүүдтэй тийм ээ дадал чадваруудтай болдог. Жишээл 13-аас 15 насны шилжилтийн нас гэж хэлдэг байсан тийм үү? За яг хөө шилжилтийн нас гэхээр хүмүүс ихвчлээ юутай холбогддог вэ гэвэл зан аршинд өөрчлөлт болдог. Ууртаа болсон манай хүмүүсийн шилжилтийн нас гэж хэлдэг тийм үү? Зам харшинд өөрчлөлт орж ийна гэдэг чинь яагаад орж эхэлж байгаа юм? Тэр хүн баг насанда хүрээлэн байсан хүмүүсийн саналтай зөрөлдөж эхэлж байгаа. Яагаад зөрөлдөж эхэлж байгаа? Өөрө ертөнцийг хүлээн авах, ойлгох өөрийн гэсэн юу болж байна? Хамжуу бий болж эхэлж байгаа байхгүй юу? Тэ мэ? За 13-аас 15 нас тийм байжээ. Шилжилтийн нас юм байна. За тэгвэл 17 нас. За энэ бол яг таны оюутан болж ирсэн нас. Энэ ямар нас юм бэ? Шилжилт юм уу? Шилжилт үү? Үгүй. Энэ үед л бол хой хүн дээр л бол өөр шинжил ирдэг. Тэр хүн бол яадаг вэ? Та нар өөрсдөө ч мэдэж байгаа. Юу ч мэдэхгүй 10 дугаар ингээд төгсч орж ирчихэд жинхэнэ хамт олон гэж юу юм бэ? Жинхэнэ сурахын тулд би яах ёстой юм бэ? Хөдөлмөрлөх ёстой, хамт олондоо нийцэх яах ёстой, найз нөхдөд гайвтай байх ёстой гэж одоо тэр нэг процесс жигэлсэн тийм үү? Та нар яаж ирсэн? Нийгмийн дунд амьдарч ирсэн, нийгэм шиж ирсэн. Тийм ээ. За тэгвэл нийгэм шин гэдэг чи юу юм бэ? Өөрийгөө бусадтай харьцуулж эхэлнэ. Төрх байдлаа анхаарч эхэлнэ. Ёс суртахууны болон ёсцэн өөрчлөлтүүд гарч ирнэ. Иргэн тойрныгаа үнэлэн зөвч чаддаг болон хамгийн гол нь хариуцлага үзүүлэх чадвартай болдог. Энийг бол нийгэм шин гэж байна. Нөгөө дүнгээ аваад эв авчихвал бол та нар ч санаа зовоод одоо бүх яана энэ ч одоо бусдын ядчих би A, B гэв үү чийтэй бол би ганцаараа F гэхэр сэтгэл санаа чинь зовдог үү? Зовдог. Ээж аваахаа өгөн за яаж одоо ийм хүн одоо таархын дүнтэй очих юм бэ гэдэг сэтгэл чинь зовж эхэлдэг үү? Зовж эхэлдэг. Энэ чинь юу би болж эхэлж байгаа гэвэл хүний хариуцлага гэдэг би болж ирж байгаа юм. Би яаж тэдний өмнө одоо нүрийг хадна? Одоо дипломоор 5 F-тэй байх юм бол би санаа зовоно үсттэй. Хин миний төлөө миний төлбөрийг төлж байгаа гэлээ. Энэ л бол хүний хариуцлага. За тэгвэл хариуцлагын хариуцлага хүлээх чадвар бий болоод хой хүн нийгэмч чиглэж яана гэдэг маань тэр хүн бас нэг өөр нэг зүйл бий болж ирж байгаа. Юу вэ гэвэл хариуцлагын хим хэмжээ. Хариуцлагын хим хэмжээ бий болж ирж байгаа. Тэгвэл энэ бол өөрөөр хэлбэл юутай болж ирж байгаа? Ёс зүйлтэй болж ирж байгаа. Тэгвэл ёс зүй гэж юу юм бэ? Ёс зүй бол ямарваа нэг улс орн ард түмний зан заншил харилцаанд бичигдээгүй хууль маягтайгаар тогтсон үзэгдэл. Яагаад хууль маягтайгаар тогтсон үзэгдэл гэж байна вэ? Та нарын хувьд одоо чи ёс зүй юу гэж ойлгох юм бэ? Хүмүүс ярьдаг ёс зүйтэй байх гэдэг. Гэхдээ ёс зүй гэж юу гэж байгаа юм бэ? Ёс зүй гэдэг чи юу юм бэ? Юу? Ёс зүйтэй байгаад өгч хэлээд үзтээ. За. Тэгвэл ёс зүй бол тодорхой үйл ажиллагаа эрхэлжгүй хүний зүгээс нийгэмтэйгээ харилцах, харилцах хүлээ, олны дунд биеэ авч явах, хүнтэй харилцах соёл, сайн сайхан зан үйлийн уламжлалт, хим хэмжээний нэгдмэл систем юм аа гэдэг энэ энэ бүгд л болчихж байгаа бол энэ бүгд зогх хэмжээнд байгаа бол та бүхэн ямар хүн байж болох вэ? Ёс зүйтэй хүн болж таарч байгаа. За тэгвэл ёс зүг яг хэд бол бид нар ёс зүйтэй холбоотой хамгийн гол зүйл нь бол соёл юм байна. Ямар хүний соёлтой гэж хэлдэг юм бэ тэгвэл? Ямар хүний соёлтой хүн гэж? За боловсон. За тэгвэл соёлтой болсон гэдэг хоёр том ойлголт гарч ирлээ. Болсон гэдэг чинь ямар утга нэр гэдэг вэ? А? Соёлтой гэдэг нь
болсон гэдэг үг чинь ерөнхийдөө ингээ бодоод байхад боловсрал гэдэг үгнээс үүсэлтэй юм шиг байгаа биз. Тэгвэл соёлтой гэхлээр чинь дуулдаг хүн ээлж юм. Соёл гэдэг үгээс гаралтай биш. Үгүй юм байна тийм ээ. Тэгэхээр бол соёлч бол юуны төрөнд та нарын насны хүмүүст хамгийн түрүүнд нийгэм бие авч явах соёл гэдэг асуудал үүсэж байгаа. Нийгэм бие авч явах соёл гэдэг нь нийгэмд хүн бие гэхэн авч явах ёстой болон хувь хүний өөрийнх нь байдлыг зохицуулдаг журам юм аа гэдэг тодорхойлсон. Журам. Журам гэдэг чинь эцэг эцэг дүрм тэгсэн чи хувь хүн ингэж нийгэмд ингэж бие сул хайчаад би ингэдэг юм чинь яах юм? Би ингэх дуртай юм чинь яах юм? Хин надад яавал гэж хэлж болтгүй юм байна. Тухайн хүн бол нийгмийн дотор нэгэнд амьдраад би хүн болж төлөвшөж байгаа юм хувьд бол тухайн нийгмийнхаа журам дүрмд яах вэ? Өдөртөгдөх юм. Тэгэхээр бол ингэж улс орнууд бүх улс орнуудыг ингэ харахад бол бүгдээрээ тогтцсон одоо хүйсээр эрэгтэй хүний баримтлах журам, эрэгтэй хүний баримтлах журам, дагах журам гэдэг юм тийм ээ. Соёл хин хинжиж байдаг юм байна. За тэгвэл нийгэмд бие авч явах соёл бол яагаад ингэж би нөгөө ганцхан Монгол гэж ярихгүй шүү дээ. Улс дэлхийд гэж яриад байгаа. Тэгсэн чинь энэ улс болгоны нийгэм бие авч явах соёл чинь ижилхэн байна. Улс болгон өөрийн нийгэм бие авч явах соёл гэдэг ойлголттой. За тэгвэл нийгэм бие авч явах соёл яагаад улс болгонд өөр байгаа юм бэ гэвэл энэ бол тухайн улсын юуны өмнө ёс заншилтай холбоотой байдаг. Хоёрдог нь бол хувь хүний зуршилтай холбоотой. Тэгвэл за ёс заншил гэхээр бид нар ойлгоно тийм ээ. Манай Монгол бол маш сайхан ёс заншилтай. Тийм ээ манай өвгөдөө зингдэг байсан танаа эмээ өвгө чинь ингэдэг байсан гэдэг чинь нөгөө бидэрт нөгөө ээж аав маань ёс заншлаа ярьж өгч биднийг бас юм яг Монгол ёс заншлаа дагахыг шаардж байгаа юм хэлдэг. А гэтэл энэ ёс заншлаас гадна бол хувь хүн бол төрөө чиний хэлсэн өөрийн гэсэн юу гэдэг вэ? Зуршил гэдэг. Зуршлыг ч гэсэн сайн зуршил муу зуршил гэж бас англиар гэдэг үү. Тэгвэл зуршил гэдэг чинь юу юм? Зуршил гэдэг чинь байгалаас ёс заншил бол биднэрт ингээ байгалаас цаанаас ингээ генээр өгөгдсөн зүйл байдаг бол зуршил гэдэг маань ямар гэдэг вэ? Огтмол. Огн удаа хийж гүйцэтгэсний эцэс бий болсон зуршил. Энэ зуршлыг л бид эрэг ба сүрэг гэж байгаа юм. Яагаад би ингэж танарт амьд өгч ирэв гэвэл энийг бид нар илүү хүндэж ярих гээд байгаа. Эрэг зуршил, сүрэг зуршил. Эрэг зуршил гэж юу вэ? За эрэг зуршил бол өглөө орой чөлөө уудаг. Сайн уу? Сайн. Бид нэг давтаад ийм чинь бид нар эрүүл мэндэн сайн. Хүнтэй мэдлэх ёстой. Зүг үү? Зүг. Хүнтэй мэдлэх гэдэг чинь тухайн өөрийнхөө тэр мэдж байгаа хүний хүндэтгэж байгаа гэдэг юм шиг. Орж гарахтаа хаалга хааж байна. Бид нар бас энэ бол бас хүндэтгэлийн. Тэгмээ хүндэтгэлтэй болж байгаа. Гэхдээ одоо багш нарынхаа өрөөнд ороод багшаас юм асуугаад гарахтаа бол бид хаалга хаах ёстой. Багш нар лөө тэр одоо чимээгүй орчинд хичээлээ бэлдэх ёстой. Хичээл орж хахад та нар тоцроод орсон бол хаалга хааж явах ёстой. Яагаад гэвэл коридорын шуугаар нуурж та нарын анхаарал бусдын анхаарал сайжруулахгүй байх ёстой. Энэ сайн зуршил, сайн зуршил. Бид нар нийгэмдээ гэрхтээ юм хийж байна. Хийж байна. А гэтэл эргээгээд сөрөг зуршил гэж байна. За хамгийн түрүүнд та нарын насны хүмүүс би зөвхөн өөрийнхөө хүмүүс дээр ч гэсэн хумсаа нэг сайн айгаа дуртай. Самдарсан даа мэддэг юм уу? Тэр зуршил болсон байхгүй. За одоо энэ чинь миний сууч шүү дээ. Тэ мэд зуршил байхгүй юм чинь. Хүн өөрөө мэддэггүй. Тий. Магадгүй тэр зуршил нь байх үед тэр хүний альваа нэг зүйлийг бодож тунгаахад нэмэр болдог байж магадгүй, тэнд өлтөрөхөд нэмэр болдог байж магадгүй. А гэхдээ энэ бол муу зуршил байхгүй. Яг л өөр хүмүүс дотор ч өвчнөө микроб байгаа ш. Тэр микроб чи эргэл гэдэг нь эргэл юм. За чанга ярих гэдэг юм талаар л би бүр би өнөөдөр ингээд ажил дээр ирж исэн чинь миний араас нэг охин уцаар яриад явж ирсэн. Бүх ингээд ангиуд хаалттай чимээгүй хичээлээ орж исэн чинь нөгөө хүүхд маань юу гэсэн бүх амьдралаа ярьж гэнүү.
чи хаан байна, би энд байна, чи яасан гэрээсээ тэрийг авсан уу, тэр чинь ярьсан уу, энэ чинь ирсэн уу, энийгээ ухацсан уу, бараг л хоол чинь ирсэн уу, махан авсан уу гэдэг ингээд одоо бүх амьдралаа ярьчихж байгаа байхгүй. Энэ чинь бол тэр хүнд л тэр хүн хойхон өөрөө мэддэггүй байхгүй. Энэ бол зөвхөн туршил чинь яасан. А гэтэл нөгөө бидний яриад байгаа бие хүн болохын тулд бид нар юу олж байгаа вэ? Ухамсар. Хүн хаан би юу ярих уу, юу ярьж байна, яаж ярих уу гэдэг зүйлээд огт бодолцохгүй юм гэж байна. Тийм болохоор л энэ нь бид нар л муу туршил, туршил гэж ярьж байна. Тэгэхээр сайн туршил бол мэдээж сайн, а сөрөг туршил нь тухайн хүн бие муу авч явж байгаа юм. Бие авч явах байдлыг эрдэмтдээ одоо Европын манер гэж ярьдаг. Энэ л бол энэ юу гэж байгаа үг вэ гэвэл хүний гадна байдал бөгөөд үгээр нь түүний нөгөө төгөө чи хэлсэн соёлтой, хүмүүжилттэй эсвэл соёлгүй, хүмүүжилгүй гэж ангилдаг гол үзүүлэлт. Тэгэхээр л бол ерөнхийдөө хүний бие авч тиймээ нийгэм бие авч явж байгаа байдлаас нь шалтгаалж яах хүний соёлтой хүмүүжилттэй гэж ярьдаг юм биш тиймээ. Тэрнээс бол ээж аваасаа олцсон тийм сайхан замгаар юм биш. Хүн тухайн нийгэм яаж ат бие авч явж байгаагаар нь бол соёлтой хүмүүжилттэй гэдэг нь бол дүгнэн юм. Яагаад мэдээж бидний хэрхэн тойронд өчнөө бас бие хүмүүс байгаа. Олон бие хүмүүс нэг бие хүнд дүгнэлтэй өгч. Тэгэхээр л энэ бол их чухал юм байна. За тэгвэл соёлтой хүмүүжлэлтэй гэдэг нь маш энгийн зүйлээс нь харж иж дүгнэдэг юм байна нэг. Тухайн хүний талаар. Юуны өмнө үг хэлсгээр нь ахад хүнийг хүндэтгэж байгаа байдлаар нь наазахын хогоо хайж байгаа байдлаар нь ховж ярьж байгаа байдлаар нь тийм ээ шүлсээ хайж байгаа байдлаар нь хувцалж байгаа байдлаар нь ной би засах байдлаар нь хөтлөнг хүн соёлтой юу гэдэг ярьдаг юм байна. Тэ мэ? Номын сан хоолны газарт бие авч хөвж байгаа байдлаар нь нийгмийн тээврийн хэрэгсэл бие авч хөвж байгаа байдлаар нь цаг баригдаж байгаа байдлаар нь тэр байтугай мэдчих байгаа байдлаар нь дүнчтэй. Би зөвхөн танарт нэг жишээ хэлээ л да. Би бол өөрөө Оросын холбооны усд боловсрол хийдэг байсан. Би эхэндээ бас айхчихсан л да. Юу гайхчихсан бэ гэвэл би тэр том ихтэй сургуульд орж ирэхэд оюутан болгон таньдагч байсан, таньдгүй ч байсан, ижил ордогч байсан, ордогч байсан бүх багш нартай мэдлэгдэв. Бүгдээрээ мэдлэгдэв. А бид нар яадаг вэ? Таньдаг багштайгаа мэдэн таньдгүй багшихаа барь гаж байгаа болгоон дээр гаргачих. Тэр ч юм уу бид нэр зөв юм хийгээд байгаа мөс ч үгүй юм байна. Нэг нь бидний эрдмийн өргөн дотор биднэрт мэдлэг олгож байгаа энэ бүх багш шиг бид хүндэж байгаа. Энэ бас чухал юм байна. Цаанаад их өргөн ухтантай. Тэгээ энэ бүгдээс ингээ хараад тахтал хувь хүний төлөвшил гэдэг чинь эцээдсэд юу юм бэ? Юу юм болж таарч байна? Ямар нөхцөлд одоо та нарыг би хүний хувьд, хой хүний хувьд төлөвшчихэ гэж ярих вэ? Сайн миний ярьсан юмас цөмөрө дүгнэлт хийл та. Хэрвээ би хой хүний хувьд зорилгоо тавьж биелүүлж чадчихаа бол энэ чинь таны сургалт. Би хэрвээ энэ сургуульд орж ирчээ би энэ сургуулиас мэдлэг олж аваад энийгээ эргээгээд хиттэй ирээдүйдээ би амьдралдаа хэрэгжүүлэхээ ойлгоод тэрнийхээ төлөө явж байгаа бол би хувийн хувь төлөвшөж гэнэ үү? Төлөвшөж гэнэ. Би энэ сургуульд орж ирснээрээ би хүний хувьд хамт олноо хүндлээ тийм ээ. Зохих ноорн дүрэн журмын дагуу ёс зүйтэй болцсон бол би төлөвшөж гэнэ үү? Төлөвшөж гэнэ. Би энэ сургуулийг энэ өргөөгөөс ингээ гараа явахд бол би төлөвшсөн байхын тулд цаашдаа бол миний амьдралд л хэлбэр болно. Төлөвшсөн байгаа гэдэг тийм ээ. За тэгэхээр л бол
хуран хүний шийдвэр, бодол, чөлөөд цаг, оюун ухааны болон сүсэг бишрэл, хөгжил гих мэтийн хувьд бусдаас үл хамааран амьдардаг. Өөрийн биеийн болон сэтгэл санааны эрүүл мэндэд халамжтай. Цагаа өөр ашигтай, санаандаа нийцсэн байдлаар найдвартай ашигладаг. Бие бялдар, оюун ухаан, сүсэг бишрэлдээ өөрөө сэтгэл хангалуун, аж ахуйтай байх асуудлыг өөрийн амьдралын турш эрэлхийлхийг бүрэн ухамсарласан урлаг, уран зохиол, байгалийн ухаан, түүх, математикийг болон өөрсдийн сонирхлоор сонгосон бусад төрлийн ухааныг судалсны үндсэндээ өдөр тутмын ажил, амьдралын амжилт, баяр баясгалан бий болгоход тулгарлахад мэдрэгдэх асуудлуудыг өөрийн оюун ухаан итгэл үнэмшлийг байнга хөгжүүлэх замаар шийдвэрлэдэг болсон нөхцөлтөл бол би хой хүний хойд яасан байх вэ? Төлөвшсөн байна гэж. Зөвшөөрөхгүй юм асуудал. Зөв тийм ээ. Тэгэхээр чи хүмүүс бол зөвхөн боловсрох энэ оюутан насны хувьд та нар зөвхөн боловсрол олгохын төлөө явах юм биш юм бэ? Мэдээж гол зорилго бол боловсрох. Боловсролттай бол. Шинжлэх ухааны зах зугаас нь мэдэх, үндсэн мэдлэгээс сайн мэдж авах. Энэ бол зөв. Гэхдээ ганцхан боловсрол эзэмшээ. Шинжлэх ухааны мэдснээрээ та хой хүний хувьд төлөвшсөн үгүй юм байна. Та нар бол бие хүний хувьд төлөвшөхийн тулд бол зөвхөн шинжлэх ухаан биш. Дээрээс нь урлаг, спорт, уран зохиол, эрүүл мэнд, спорт бүхэл зүйлийг өөртөө зохицуулж, өөрийнхөө сонирхолд нийцүүлж, ашиглаж, тийм ээ? Байх юм бол энэ маань таны хувьд л би хүний хувьд төлөвшөхийн тулд маш их нэмэртэй хэрэгтэй зүйл болдог юм байна. Тийм ээ? За тэгэхээр та хувь хүний хувьд хөгжихийн тулд яах вэ? Юуны өмнө мөрөөдөлтэй байх ёстой. Мөрөөдөл гэдэг чинь юу юм? Хувь хүний хувьд мөрөөдөл гэдэг чинь юу юм бэ хөөхтүүд ээ? Мөрөөдөл гэдэг чинь тодорч мөрөө мөрөөддөг байхгүй юу? Маш их мөрөөддөг. Одоо насны хүүхд бол маш их мөрөөдөмтэй байдаг. Тэр мөрөөдөж байгаа нь юу юм? Ярэ, юу яа? За, ирээдүгэ тодорхойлцсон гэсэн үг. Тий. Тэгэхээр бол ирээдүгэ тодорхойлох тодорхойлох буюу зориг. Ерөнхийдөө таны мөрөөдөл чинь таны юу гэдэг вэ? Зориг гэдэг байна. Тэгвэл энэ зориг төрөхийн тулд хувь хүн яах ёстой юм? Тэгээ мөрөөдөл байна. Мөрөөдлөө өөрийнхөө зорилгыг болгох ёстой. Зорилго болгохын тулд та нар яах ёстой юм? Зорилготой хүрэхин тулд хүн яах ёстой юм? Зорилгоо тавьцсан гэдэг үгэд авахгүй шүү дээ. Тэрийг үе шаттайгаар төлөвлөдөг. Яаж би тэр зорилгод хүрэх вэ? За, нэгэд та төлөвлөсөн юм бол зорилготой хүрэхин тулд та мөрөөдлөө биелүүлэхин тулд төлөвлөсөн юм бол та төдөр төлөвлөгөөгөө яах ёстой? Биелүүлэх ёстой. Энэ нөхцөлд та төгс тийм ээ хүн болж өөрийнхөө ирээдүйд зөв зохистойгоор яаж тох вэ? Бүрэлдүүлж чадна гэж би болгож байна. А тэгвэл оо би мөрөөдөлтэй гэж би аюух сайхан мөрөөдөлтэй шүү дээ гэж хүмүүдэж болох. Би амар гоё зоригтой шүү дээ. Тэр зоригоо мартчаад өөр юм хийгээд яваад ээж болтгүй юм. Бүх юм чинь бол хоорондоо холбоотой. Ийм бүгдийнхээс дараатай хин гэдэг чинь логик дистарактаа гэж ярьдаг. Логик дистарактаа гэдэг чинь хооронд нь уялдаа холбоотойгоор биелүүлнэ гэдэг чинь бол та нар бол нөгөө нэг хувь хүнийхээ зоригыг биелүүлэх юм бол өөрийгөө яаж гэсэн. Хөгжүүлж гэсэн. Нэгэнт мөрөөдлөө биелүүлэх юм бол тулд зорилгоо тавиад хэрэгжүүлсэн хөгжсөн хүн бол цаашдлал энэ хүн бол ямар хүн болох вэ? Төлөвшсөн. Би хүний хувьд төлөвшсөн. Зөв ёс зүйтэй. Нийгэм бие авч чаддаг. Хамт олонд амд олонтойгоо ивсэн найлтайгаар ажиллаж амьдарч чаддаг. Ийм л хүн болно гэсэн.
Тэгэхээр нэг хамгийн сүүлд нь багш нь юм уу хэлж. Хаан хүрлээ одоо уртл та мэдхгүй бол тэрийг төлөвлөөгүй бол мэд чадаагүй бол та хизээч тэрэндээ яаж очихоо мэдхгүй. Тэгэхээр бол хой хүмүүс бол ямагт хизээч өөрийн гэсэн зорилготой байх ёстой. Би зүгээр ясуултхуун гэд энэ асуудлыг бол цааш нь задлаад яаж болно л доо тийм ээ зүгээр надад л танаар л ихчлэн 3 дугаар курс аяддаг гэж хэлсэн тийм үү 1 дугаар курс аяддаг тийм ээ би олон 1 дугаар курс аяддаг байсан бол надад ярих юм их байсан л та яагаад гэвэл 1 дугаар курс аяддаг бол 10 дугаар ангиас ингээд орж ирчих яг ингээд нийгэмд орж ирчих би яг ингээд байрцалтаа явж ирдэг тийм ээ тэгэхээр энэ байрц алднаа гэдэг чинь бол энэ хүн нийгэмж чадаагүй а энэ хүний нийгэмд зөв алхуулж зөв гүйцэтгэхээр тодорхой маш их олон ёс зүй ярих хэрэгтэй. Энийг бол хүн сонсчиж мэддэг, уншчиж мэддэг тийм ээ. Тийм болохоор энэ бүх зүйлийг бол ярьж өгдөг. Би зөвхөн та нарт ингээд төгсгөлтний хэлээр да ёс зүйн хувьд бол би зөвхөн оюутнууд дээр ингээ хараад хэлэх юмуд юу гэдэг вэ гэвэл одоо ингээд гадаа гараа шүлсээ хайдаг. Сургууль дээр өчнөө манай үйлчлэгч нар барахгүй шүү дээ. Цэнгэлж. Ингээд бичжсэн цаасаа ингээд хаяа явчих. Би бол байхгүй. Яаж гаднаас ингээд шилэн дээр унаад ингээд байж хац. Яаж ингээд тоохгүй явчих гэж юм. Нөгөө нэрхтээчүүд нь ингээд хоорондоо ярьж байгаа. Нэгнийхээ мөрөн дээр ингээд дараал бараг дээрээс нь гарал хийчихээ. Эмээрээ хахахагай ашгараал. Тэмээ ууландаа гайвш зугаалт явж байгаа юм шиг чарлаал. Тэгэл эсвэл охтуудынхаа хойноос гүйж малгарын булаагаал. Эсвэл охтууд нь юу удирлын удирлаар биш хувцлаа тий. Би удирлын мус чанартай гэж хэл та тийм ээ. Тийм байга шүү. Манай багш өнөөдөр орж ирэх хэлчихлээ. Гэхдээ багшаа би гахлаа гадаа сайн би сандалтай уу? Ийм юм чинь. Би зөвхөн гахсан ямар сандалтай зүүн сандал. Оо хүүхдээ сэрч төрч одоо хідэн сарвлыг хідэн онгойг гэж шиг тийм ээ. Тэрийг амьдгүй. Эн чин багхгүй дээ. Гэхдээ энийг бол хүн бол ингээд нийгэм дотор орж олж авах хэрэгтэй. Хизээч хүн нийгмийнхаа эргэн тойронд харж авах хэрэгтэй. Бид нар би зөв хийж гэнүү буруу хийж гэнүү. Би нийгмийн шаардлагад нийцж гэнүү үгүй юу гэдэг дээр айгүй сайн бодох хэрэгтэй багхгүй. За тэгэл нөгөө энэ сонгууль сургуулийн хөөрхийн сургуульч одоо их олон зүрм олон юу 10 жил болж байгаа дээр энэ зөвхөн юун дээр чи сургуулийн маань цонхн дээр нөгөө хэдэн одоо чи залууч идэх буюу бадрын болцсон юм шүү дээ 2-3 гараа асуучдээ би боддог байхгүй яана энэ тавцаа одоо хэдэн жил тийсэн юм бэ гуталтаа гараа асуучих нь өөрөө нөгөө Америк кино үзсэн Америк кино дээр тийм эсвэл зарим охтууд тийм ээ хурж ирээд энэ шалан дээр ингээд суучсан зайглаа. Айгу эмгэгтэй хүн зайлж болдго юм уу? Олон нийтийн газар. Болохгүй шүү дээ. Тэрийг хой гэж бодоод байгаа байхгүй юу? Ягдгэл гадаад кинон дээр тэлдэг. Тэгвэл тийм гадаа би хэлж шүү дээ. Уус өөрийн ёс заншил байгаа. Тэрэнд нийцэж явах хэрэгтэй. За тэгвэл нөгөө бохоо дуртай газар очиход наачдаг. Тэрэн дээр багш нар айгүй гой уцаад очиж суучдаг. Гур айгүй харамсалтай байдаг. Яг гой гэрчмдээ очиж суудсан чинь боссон чинь ингээл битүү бох. Тэр бохийн чинь ингээл цаас нь боогод хогийн савд хайчих болно гэдэг. Гар нь уусан бүрхгүй байхгүй нөгөө бас тэрийг мэдхгүй байгаа байхгүй. Нийгмийнхаа хүндэтгэх ёстой гэдэг зүйлийг мэдхгүй байгаа байхгүй. За тэгээ сүүлийн үед ингээд сүүлийн 5-6 жил нэг мод болсон. Эрэгтэйчүүдэнд таалагддаг юм, эмэгтэйчүүдэнд таалагддаг юм гэдэг бол. Тас төвөрлдөл. Гэхдээ баг коридорын гол төвөрлдөл зогсоод байна. Яагаад вэ? Уулзаг уудцсан юм уу? Санцсан юм уу? Хайртай юм уу? Тэ? Энд чинь бас ёсцоо. Тэр хайр нөгөө хайр гэдэг зүйл чинь харин уулз байх туснаахгүй гэдэг нь шүү дээ. Тэрнээс ингээд олон нийт бүх ингээд шүтээсийн нийт оюутнуудын донд хойлоод гэрэлтэл одоо тэгэл эмэгтэй нүсэд байгаа мөн эрэгтэй нүсэд байгаа мөн тэгээ заавал хүнд харуулж явах ямар шаардлага байна? Эсвэл өөр дээр байгаа юм чи яаж вэ? Тэ? Тэр чинь паркт очиж сууж болно тийм ээ өөр газрын сургууль дээр биш юм болсгүй байгаад та нар чи ирээдүйн улс Монгол улсыг хөгжүүлэх гэж байгаа инженерүүд боловсон хүч нь танад энэ улс чинь маш их найдвартай тавьж шүү дээ. Ийм боловсон хүч нь бол над байхгүй харамсалтай санагдаад байна. Тэгээ яг хөө эн чинь та нар ингээ энийж байгаа чинь айгүй бас надтай айлхан бодоод байгаа байхгүй яг үгүй гэж. Зөвшөөрч байгаа юм. Тийм.
Тийм болохоор та нар бас тэр үйлдэлүүдийг зөвшөөрөхгүй байгаа байхгүй юу? Энд чинь их сайн. Энийг мэдээд инээж чинь хүрч ийнэ гэдэг чинь бол та нарын инээж байгаа хүмүүсийн хувьд бол төлөвшсөн байна гэсэн үг байхгүй юу? Аа тийм болохоор энийг нэг нэгэнд хэлж өгч явах хэрэгтэй юм байна. Тэгээд аа гэдэг ингээд инээгээд л болохгүй юм байна шүү бас. Нэг нэгэнд хэлчихээ. Хүшээ. Хоёр гайгүй юу юм уу? Гэдэг чинь байна. Өчигнээ гэдэг охтууд хэлж байна шүү. Манай охтууд ч одоо сүлгээд бол оо тэгэл гидсэн ингээд онгорхоо энэ ингээд онгорхоо заримдаа ч одоо бүкс бүрэн даардаг гэж хэлдэг шүү дээ. Мод мод гэж юм байдгийг. Мод гэдэг чинь бол гоё зүйл. Гэхдээ мод болгоно нэг дуурайс хасгүй юм байна шүү дээ. Бас л нөгөө эргээл нөгөө хуугны соёл ертөнцийн хүлээж авч чадвартай холбоотой юм байна тийм ээ. Тэгэхээр ч бол тэгж хувцалж болно хизээ халуунд гада зугаалгаар явж явахтаа амгаж явахтаа болно. Тэгэхээр сургуульд ирэх биш. Тийм ээ. Заавал сургуульд ирэх гэж хүсэх шаардлага байхгүй шүү дээ. Би одоо хятад улсад мэрэгжил дэвшлүүлэх ингээд дэвшлүүлэхээр чамжид очиж ирсэн. Би ихтэй сургууль дээр нь очиж үзсэн. Би биднэрт тэдгэрийг л бүр өөртөө багш нарын биш багш нарын биш юм аа чи боловсролын байгууллагаас тавьдаг шаардлага юм би биш эсвэл юу вэ гэвэл нэг ч эмэгтэй хүүхэд эмэг бүгжгүй зөвшөөрдөг. Нэг ч багш эмэг бүгжгүй зөвшөөрдөг. Яг та нар одоо таа танаа би та нарыг хариултаас үз. Яагаад зөвшөөрдөг? Нэг ч охин бол нүүр амаа бодоггүй. Манайч солонгос кино үзэлц мөр солонгос бүсгүйч болж байгаа шүү дээ. Яагаад зөвшөөрдөг? Та нарс би та нартай асуултаа. Яагаад тэр зөвшөөрдөг вэ? Яагаад? Нэг нь алтан эмэг авсан баг танаас авсан дээр хоёр дахь нь гүдэг байхгүй. А тэгсэн чинь гурав дахь найз нь амьдралын боломж муутай бол бас хэцүү үед зү. Яаж хийж байгаа нэг юм бол амбаатанд гаргаж тавьчихад авдаг байхгүй. Энийг гаргах юм гэж. Энэ оюутан бол сурах ёстой. Оюутан бол тэр эд баялаг гоё чиглэлд ерөөсөө хамаагүй. Эмний зорилго нь юу сурах зорилготой. Тийм болохоор та оюутан бол сурах гэж. Багш нарыг яагаад яадаг? Багш нар бол гоё юм зөвч оюутан шохорох гэсэн. Охтод гэж та юусын юм зөвчж байгаа ёстой юм. Оюутан. Анхаарал сайхан болж байгаа байхгүй. Тэгэхээр бас зүг тийм ээ. Би тэгэхээр үлтгэрийг аюулгүй гэсэн. Тийм болохоор л би та нарт гэж хэлж байгаа юм биш, чамаа гэж байгаа юм биш, чамаа гэж байгаа юм биш. Би зөвхөн нийт оюутнууд тийм ээ, өөрийнхөө харсан, мэдсэн тийм ээ, надад таалагдж байгаа, таалагдахгүй бүх юм та нарт ярьж байгаа. Энэ бүгдийг л би эцээцдүүлэх нэг л том ёлд оруулчлаа шүү дээ, тийм ээ. Энэ бүх юмыг бид нар зөв хийх юм бол бид нар ямар зорилготойгоор энэ сурч байгаагаа ойлгох юм бол бид нар хамт олонтойгоо эвдээ амьдарч чадах юм бол би бол хөөхөө зөв төлөвшөж байгаа. Ийм л юм байна гэсэн үг шээ. Багшаасаа асуулт асуух гэсэн шээ. Асуух асуулт байна. Ойлгомжгүй юм байж болно шээ. Мессежээр асуух юм. Цаасан дээр бичих юм. За, тэгэхээр багш нар өнөөдөр лекцээ ингээд дуусгая. Тэгээд би зүгээр багшийнхаа хэлсэн юмудаас та нар мэдхгүй зүйл олж авсан байх гэж бодож байна, тийм ээ. А мэдчихсэн ч гэсэн дахиад нэг тийм ээ сонсоод авсан гэж бодчихээ. Тэгээд ирээдүйд төгсгөх заяа оюутнууд маань үнэхээр сайн, сайхан амьдралтай одоо Монгол улсын иргэд байгаасай. Тийм ээ, зорилготой, тийм ээ, зорилготой өрч чаддаг. А зорилготой өрч чаддаг гэдэг чинь бол амжилттай өрч чаддаг. Ийм л мундаг боловсруулах юм байна гэсэн үг.